Би явлаа шүү. Юугаа үзээд көлийгээс суугаад байгаа юм би? Хөөе, хайж чаж байгаа. Хүүхнүүдээрээ суулаа. Тэгээ би яах юм? Чи яа дий? Би гэртээ ганцаараа юугаа хийх юм? Үгүй яах гэдэг юм? Аа, энэ бас тэгж байгаа бодлоо муу санаатай хараа. Яасан? Өнөөдөр удлаа хүүхнүүдээрээ гарах гал хүүхдүүдээ ээж аав хоёр дээр авч үлдээгээд байсан биш. За яа дий хүүхнүүдээрээ нийлээд нэг чухал өдрийг тэмдэглэх гэж байгаа юм. Биш тэгвэл хайр нь бас ирчүүдээрээ гарчих уу? Тэгдэг. Хөөе, би гарвал гой гарна шүү дээ. Гой гарна хэр яа дий? Үгүй яг нэлээд далаацтай ял гарна шүү дээ л гэж. Тэр нь юу гэж байгаа? Өш, чи надад мөнгө үлдээ тэр яах вэ? Би ямар ч мөнгөгүй болсон. Картанд юуж байхгүй болсон мөн. Цаа цэпэнд чинь байгаа шүү дээ. Цэпэнд үү? Аха. Байгаа юу? Байгаа. За чи тэр явахгүй байж байгаа дээр чи үзээдэх байж байгаа. Хөөе. Код солилцсон юм уу? Тэгсэн. Юу гэж солисон хэлдэ? Чи бид хоёрын анх танилцсан өдөр. Яасан өдрөө? Танилцсан өдөр. Тэр нь хэзээ хэлээд ихтэй. Чи одоо арай танилцсан өдөр мөдрөө мартаад байгаа юм шүү дээ. Саач арайч тэ юу гэж тэ чи ихнэртэйгээ юу гэж мартчихэдгийг ихнэртэйгээ танилцсан өдөр. Тийм байлгүй тий. Хийдэ. Харин аяар тухтай хийч. Хийгээд хэл та. Үгээрээ би усаас нь орчод тухтай хийч. Мэдж байгаа. Яг мэдж байгаа мó? Мэдж байгаа чи зүгээр итгэе яв. За за би явлаа штэ. Яваа яв. Өөртөө итгэлтэй байна уу? Итгэлтэй байна зүгээр чи яваа. За. Хөөе. Итгэе ирээрээ. За би оройтхгүй. Уц шөрөмсөө мэдээ салгачаарай хөөе. За за. За хизээ танилцлаа. Энэ хүүхнүүд юу яхаар юм бэ лээ новши байдаг байна. Тэр хаа байсан хэдэн жилийн өмнө танилцсан өдөр судраа марчихгүй юугаа хийдэг байна. За байж 9 сард байсан юм да. 9 сарын 17 гэсэн тоо орж ирээд байх юм. 09 17 0 Түй биш байна. За бид тэр чи юун дээр танилцлаа? Нэг их тэмдэглэлт баярын өдөр танилцсан юм аа. Оо нэрэ төөтөгийн хөрмөн дээр танилцсан шүү дээ. Өө ингээд олчих шүү дээ. Ядаад байх. Байна уу? А хаа вэ төтөө? Хөөе өнөөдөр ирчүүдээр гарыг гарыг хөөе. Виз виз гэхгүй амраа өөрөө хаяа гараа явчлаа хөөе. За гэс манаар ороод ир. Доошо буугаад гэс ороод ир. Би гэртээ байна. За гэлзараа гэлзараа. За би 9 сарын 18 билүү? 9 сарын 18. 9 сар. Пүй биш вэ? Яа харахгүй намар байсан. Яа гэсэн бэ? Гарыг гэсэн. Гарья! Гары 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 авгаа гарцаа бас. Авгаа чи явцсан уу? Ёсоо гараа явцсан. Хүүгнүүдээрээ суулаа. Аадуу чи өнөөдөр бөөнөрөө параксараа явж байгаа юм шиг байна. Өө тийм үү? Хэдүүдээ яа зүгээр байх вэ? Тийм шүү дээ. Гарыг та. Мөнгө байна уу? Мөнгө бол байхгүй. Өөртөө нэг хэдэн төгрөгтэй байж л та чи. Өө одоо шууд цалин буугаад авгаа авдаг бас. Эрдээд баригдсан шүү дээ. Яасан? Энэ машины нарны алтны цаагуур хэдэн цаас ингээд хайцсан байсан байхгүй. Тэгсэн чинь нар тусгаар ингэсэн сар гэж асгаа тэгээд баригдсан шүү дээ. Өө суудлын бүрээсээ доторлоор хийждэг шүү дээ. Оо бас тэгдэм үү? Тий. Өө бас. Биш цэвэн дотор мөнгө байна. Аа. Цэвээ онгойлгож чаддгүй. Өө. Чиний хөрөм хэдэн сарын хэдэнд боллоо? Тэрийг хэлээд ихтэй. Миний хөрөм ямар хамаатай? Чиний хөрөмөн дээр наран сулга битэр танилцсан байхгүй да. Цаад чи өөр танилцсан өдрөө кодыг солилцсон байна. Оо минийх чинь намрын дунд сарын шинийн 8 аа гэж байгаа шүү. Шинийн 8 гэсэн код байхгүй шүү дээ чи. Сар өдрийг хэлэлтэй. Аа нөгөө нэг Европ юм уу? За юу лээ? Би тэр чи юу лээ? Нэр юу лээ хөөе? Юусыг мэдэхгүй юм уу? Өө санахгүй чи санахгүй нү? Чи санахгүй байх чи би юу санаж идэх юм? Бүгд үдэ чиний хурим шүү дээ. Нэг л удаа хурим аяг байсан. Өдөр болгон хурим аяггүй тэгвэл матчид энэ чи одоо. Өө авгаагаас асуу. За за тэгээд нэр. А байна байна. Өө чи өдөр хэдэн сарын хэдэн хурим аялээ? Энэ цэвний код онгойлгох гээд байна. Би мэдчихин чамайг мэдчихин үгүй шалгаж ихгүй юу? Өөрөө санахгүй юу гинэ? Өө балаа юм. Гараад мөнгө төгрөг зээлчих хүн байхгүй юу? Хэн байд юм бэ? За тэгвэл саны заяа. Ингэсэн. Баянгол чиний хөрөн болоод би Баянголын бүжгэл бадар бүжгэлж исэн байхгүй юу? Аа, бүжгэлээ балаа цаашаа ухаж аа мөргөлдөө. Ой, оо уучлаарай. Зүгээрээ. Сайн байна уу? Сайн байна уу? Тэнка. Төөтөө. Тэнэгтэй дэ наран содогтой танилцсан. Чи тэр толгой ширээний цаана хэвийн бовныхоо дад орцсон сууж исэн шүү дээ. Тийм билүү нэрээс. Тий. Биш. Энтэй талд нэг цодойс гинцтэй нэг хар палааштай балаа авдаг чи юм бэ? Өө наа чи үе Баатаргүйг авгаа тэр өдөр өвдөд тэр өдөр төрсөн шүү дээ. Тийгээ ягаа вэ? Хүслэгийн төрсөн өдөр. Баатаргүйгийн ихнэр усны гараад эмнэлэгт очоод төрөөд бид нар ихнэлсээ гадаа баахан дуулаа үстэй. Тийм шүү дээ. Байна уу? А хаава нэгшөө. Өө тэгээд бол. Ой, гэстэй шагараад манаар ороод ирээ хөөе. Ирчүүдэрээ яв яв яв. Бид хоёр уулзсан байна хөөе. Та гэлзар гэлзар гэлзар. За цааш ороод ирээ гинэ хөөе. Биш 9 сарын 20 билүү? Нэр юу вэ? 20 9 сарын 20 гэсэн тоо орж ирээд байгаа. 20. Хөөе. Гары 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 гарах юм уу? Гарья. Гарья. Ай мөнгө байна уу? Мөнгө мөнгө байхгүй. Өө дандаа гуригхалцсан явах юм аа. Чамааг юм мөнгөтэй явахыг хараагүй шүү дээ. Ой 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 хэрэлдээд их юм. Тэр цэпэн дотор мөнгө байна заа юу. Тэг авъя л да гаръя л да. Цэпэ онгойлгож чадахгүй. Бус танаа хүүхд анхны хүүхд хүслэгийн төрсөн өдрийг хэлээд ихтэй. Хүслэгийн төрсөн өдөр. Хүслэгийн төрсөн өдөр яах гэдэг. Чи миний 20-ны өдөр төрөө үзтээ манай. Аа тий манай агыг усл гараад тий. Тэр өдөр чи Аа за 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 тэг ой юу юм манай чи заа юу. Аа дашны балжин нэмтэй өдөр шүү дээ. Дашны балжин нэм гэсэн код байхгүй. Сар өдрийг хэлэлдээ. Оо заавж гараа юу вэ? Заавж гараа. Хүслийн хэдэн сарын хэдэн төрсөн бэ? Аа ямар тэнэг юм бэ? Хүүхдээ төрсөн өдрийг мартчихтай. Заавж гараа. Оо ямар тэнэг юм бэ? Оо хурдан санаач. За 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 за. Хүслэгийн төрсөн өдрийг мартаадах яаж юм? Чи ч гэсэн хурмаа санахгүй л байгаа үгүй чи. Байна уу? Оо оо үгэн нэ. Гэртээ гэртээ гэртээ. Хөш хүслээ хэдэн сарын хэдэн төрлөө? Үгүй үгүй үгүй. Би нэг бэлэг бэлэг яах. Аа аа за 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 за. Хэдэн гэж Тэр юм хаашаа чи хүүхдээ төрсөн өдрийг мэддэг юм хаашаа. Ухаанд чи ухар мухан ишиг бишиг өгч юм уу гинүү? Баахан толгой дотор алаа ичлаа чи. Өө чи ороод төрсний гислэгийг хараад аваад ирлээ. Өө яа. За хурдлаарай ой. Эмоц Production үзүүлж байна. Эй! Сансан уу? Хаана байгааг би мэдэхгүй шүү дээ. Яг надтай адилхан юм биш. Би бас энэ гэр орол бичиг барим нарийн нандин юм хаана байгааг нь мэддэггүй ш. Энэ ирчүүд бид нар яхаараа юу нээ байдаг байна. Эртээ тэхгүй юу наран солог. Ой миний ажил амжихгүй чи тэр хүүхдийн эцэг урал суугаарай гэхгүй юу? За. Тэгэхээр хүүхдийн эцэг урал суухаар хавцаа суугчлаад 39 дэх цэцэрлэг дээр яваад очлоо. Цэцэрлэг дээр очоод хоёр давхард гараад дэгдэгэ бүлэг аав дэгдэгэ бүлэг рүү яваад орсон эцэг урлыг хэлсэн. Баахан эцэг чи сууж байна. Хоцроод орсон гэлгүй баахан эцэг чи дондор уучлаарай уучлаарай сүлж явсаар байгаад манай хөвч баавгатай сандал баавгатай сандал баавгатай сандлыг хайж явсаар арай л баавгатай сандлыг олоод ороо суусан багш нь уучлаарай өөрөө хэний аав билээ? Анар одын аав байна гэсэн. Хүүхд чи сургуульд орцоо энд юу хийгээд байгаа юм бэ гэж байгаа ш. Цэцэрлэгээ төгссөн байлээ хөөе. Өө инги. Сэ Монголд дуудаад эвдээд онгоо. Өө манай нэг хулгайч найз оо тийм. Хөөе хөөе. Нэг нь бол цэпи маань эвдэж хайчих гад, нэг нь бол гэр оронд хулгайч авчих гад яах гээд байгаа юм бэ хоёр. Өш баарны цаграл жижигэн ярьж байна. Аа. Ано. Юмго юу байна гэж агуур байна. Аа. Танаа бааранд уу? Манай эхнэр үү? Өө за. Өш жижигийн бааранд орсон юм чи гэж. Харин тийм шүү дээ бөөнөр. Тэгээ наадуу чи бөөнөрөө явж байгаа үстэй. Бөөндөө явж байгаа. Танаа эхнэрүүд бүгд байна юм. За за тэгээ миний өгшөө ингээ. Наадуу чи өнөөдөр гарч байгаа юм өгшөө. Тэгээ сайхан ширээ мэрээ засаад үйлчлээ заа юу. Тооцоог нь ерөнхийдөө юу гэнэ? Баахан залуучуудтай явж байна. Юу гэнэ? Баахан залуучуудтай нэг ширээ суучлаа. Оо за байлгаж байгаарай ой. Одоо гарлаа ой. Гарья ой. Байлгаж байгаарай ой. Очиж байгаа нь алдаа. Байлгаж. Машин асаа том том чөлөө төв. Тоосо төв. Хөрвөн лав. Ээ явъя. Үу. Байлгаж шүү. Хурд яв яв. Оо гарах чинь гарах чинь. Хурд яваа. Одоо очиж чинь юу нэ? Явъя л да хурд л да. Юу гэнэ? Баахан бөгчүүд байна. Том том биетэй хулгар хулгар жигтэй. 14 тавуулаа. Нөө барахгүй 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 ш. Яаж вэ? Эмитгүй. Андаг мандаг хүн амтны байгаа бидээ. 10 жил бидийнх нь найз нөхөд таарсан байгаа бидээ. Тэгээд одоо тэрний чинь төлөө нэг мод чулуу байна. Надан тална гэдээ очилдоо биш үү өгшөө. Анзаарч игээ. Тэ? А миний өгшөө анзаараарай өгшөө. Бөгчүү бөгчүүдээс өөр ирчүүд ойлгох. Яач вэ өөш? За. Гарья л да. Би машинаас ч хүлээгээд байна шүү дээ. Явъя л да. Ой. Юу вэ? 14 5 том том биетэй бөгчүүд байна гэж. Юу гэнэ? Бөгчүүд байна өөрсдөө хаар тэгээд. Я шал дэмий машинаас ч. За тэр яах вэ хөөе? Кодо олё. Мөнгөгүй болохоор хэцүү юм а. Мөнгөтэй бол хамаа алга л та. 25 гэ хийдэ. 25 гэдэг үү? Тий. За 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 Юу за за. за за гэж. Миний картанд бас нэг хэдэн төгрөг байгаа. Чи байгаа бол юу хийгээд байгаа юм бэ? Явъя л та. Гэхдээ та хоёр чинь адилхан уучаад дараад мөнгө хуваа гэхлээр чи тавьчихдаггүй үстэй тэгэл. Ой. Өнөөдөртөө надад зээлчих заяа. Би маргааш цэфэ онгойлохороо чамд буцаагаад бүгдийг өгчээ. Өнөөдөртөө би чамаас зээлээд би та хоёрыг даая. Тэгвэл гац тамхи явъя. Арай. Арай ой. Даалгын ой. Ямар зөв байна. Бүр 2 хоног таг шүү. Имлэгт байхгүй. Эрүүлж үтгэхэд байхгүй. Бүр моорогт байхгүй. Тэгэхээр одоо хаана байж таарах вэ? Хүү ээ. Энд тэнд явж байгаад үгцэн биш үсттэй. За энд тэнд хүүхэнтэй байна гэж сонсохноос бараг үгсэн дээр. Тийм шүү дээ. Яана. Аа, цаад гур чи яг ингэсэн байна заяо. Гурлаа хамт яваад, гурлаа мөрийтэй тоглоод, хамаг юм алдаад ирч чадахгүй гацчиж. Манай машин тэрэг байхгүй шүү дээ. Танаа машиныг үнэ авсан юм уу? Тийм, манай машиныг үнэ авсан байгаа юм чинь. Өө мүү гурван гөлөөсөн шаарч арай машин дотор зургуулаа угаартаж олдох юм За бэ? арайч дээ. За арайгүй. Магадгүй хүй залар чинь. Мөн үү? Оо, биш вэ, биш вэ. За юу вэ? Аа. Найз нь авна штэ, тийм. Нөө далбар улаан малгайгаа ч авна, богинохоо улаан палажаа ч авдгаараа авна, тийм. Яна, тийм болсон уу? Яна хурдан очиж сонсгосон. Надад чи сонсно гэхээс бүр хав биний аазгаа хөдлөөд. Аа, яна. За за яри за ямар сэлэт. Хүүе. Яса. Нөхөр чи алгал 2 он чинь. Тийм штэ. Ямар сонио хөргий. За одоо гурлаа энд яах вэ яах вэ гэж зогсоод яах вэ? Гэр гэртэл оръё. Цаад нэг гурван юм чинь тэгээд нэг сажлаад хүрээд ирэх байлгүй дээ. Муу юм бодоод яад вэ? Хүш цаад гурав чи ирээд заяо. Янз бүрийн юм зохиож ярина. Тэрийн төвчээртэй гэж дуустал нь ярих нь хүлээд шүү заяо. За за. За янз бүрийн сураг гараад холбогдороо. Яри за. Йоо. Хоёр тэнэг имийг дагаа явчих чи хоёр хончих юм аа. Юу гинэ? Хоёр тэнэг гэж ирээ. Чи өөрөө юу юм? Нэг ирв байгаа аахгүй. Ялгаагүй гэж чи. Йоо, ядчих юм идээг ууцсан баг. Яа. Биш баги. Аа. Миний энэ мэдэгдэж байна уу? Тэ. Хардаа. Хөөх наа чи ямар амар том юм. Хөөх тийм амар байгаа мó? Амар амар ерөөсөө. Чиний яаж юм? Миний хөр хувцастай наалдаад хорсоод байна. Аль харъя да. Яа тий. Тэ. Яа, энэ сорив үлднэ. Үлдэн үлдэн юм үлдэн шүү дээ. Чиний яасан? Би өөр явж болохгүй байна. Бүр хавтчаад байгаа юм уу? Харин. Жохо яваад та. Йоо ёо. Бэлгийн үнд түлхээд байл та чи. Хэцүү юм байна да. За одоо тэгээ ороод юу гэж хэлэх гэж байна? Юу гэдэг одоо ороод үннээ л хэлэхгүй яваад. Юу гэнэтэй даа чи өөр. Тэгээ юу Чи гэх? үннээ хэлнэ гинэ. За хөөш төвшин төргөө. Эрчүүд гэртээ ороод эхнэрүүдэд хизээч үннийг ярьж болохгүй. Эхнэрүүд тэрд хизээч итгэхгүй. Эхнэрүүдэд дандаа худлаа ярь. Худлаа ярих тусам итгэнэ. Тийм үү? Тийм алтан туршлага байна ойлгож байна уу? Тэгээ юу гэж худлаа хэлэх юм? Юу ярих чи бид хоёр яаж мэддгийг? Хувь хувьдаа ам амиа дагаад худлаа үннийг юм үлгэр зохиогоод ярихгүй юу? Би бинийгээ чирч болохгүй шүү заа юу. Ам амиа л дааш шүү. Нарийн яриуд би та хоёртай хамт яваагүй шүү. Би ч та хоёртай яваагүй. Ямар үлгэр зохиох юм бэ ой? Өөрөө мэдээ, өөрөө мэд. Өө. Сайн уу арай? Хаачаад ирж байгаа. Хэн? Чи хаачаад ирж байгаа. Хачаачгүй. Чи гэртээ байсан уу? Байгаагүй. Тэгээ хаачаад ирж байгаа. Хачаачгүй. Чи одоо юу яриад байгаа? Хаана байж байгаад ирж байгаа? Хаач байгаагүй. Юу гинэ? Үгүй тэг яасан? Яагачгүй. Юу гэсэн үг юм? Хаагур явж байгаад юу хийж байгаад ирж байгаа? Хаагур ч яваагүй юу ч хийгээгүй шүү. Чи одоо юу яриад байгаа? Аа? Гэртээ байгаагүй. Тэгээд Хаач байгаагүй юу ч хийгээгүй яагачгүй. Үй! Юу? Наа чи яасан? Чи ямар байдлаар юм бэ? Хана. Наа чи яасан юм бэ? Хана багаараа хана. Чи юм уудгүйстэй юу юм наа чи? Биш ээ хана. Чиний бодож байгаа шиг биш ээ. Яасан тэгээд Ярих гэдэг шүү Хурдан дээ. идээд. Хэлэх гэж байна хана. Ерөөсөө чиний бодож байгаа шиг болоогүй шүү. Хурдан ид. Ингэсэн юм а хана хараа. Аа яг ярих чи тэр өдөр цембэ онгойлгож чадахгүй байсан байхгүй юу та би. Тэгээд баадгүй төдөө хоёрыг дуудаад гуруулаа нийлээ. За юу ч тамхилыг гарахгүй юу. Тэгсэн цэцэрлэгийн гадаа яг тамхилах гэж байна. Хүү яа нэрэ цэцэрлэгийн гадаа болохгүй шүү дээ. Холдыг гэсэн цаашаа явсан сургууль байна. Өшөө холд яг цаашаа явсан эмнэлэг байна. Цаашаа явсан сургууль ингэж явсаар байгаад нэг мэдсэн баян зүрхэнд очиж гараа явчих. Тэгээд Тэгээ яг тэ хээр гарсан юм чи. За хээр гарсан улсуудыг сайхан тухтаад тамхилгээд гачууртад голын ирэг дээр сайхан тамхилаа байж ахгүй юу. Тэгсэн төдөө араасаа нэг юм гаргаад ирлээ. За яа зүгээр яг тэ хээр гарсан юм чи ирчүүдээр нэг сайхан нэг юм тойруулж игээд тэгээ нэг юм тойруулахгүй юу. Тэгээ нилээ халаа байдсан баатархуу хүүе гол дээр ирсэн юм чи машины хар загасны уурга байгаа загас барь ихгүй юу. Тэгээ загасны уурга гаргаж ирээд гуруулаа сайхан загас бариад хөөх нэг охин загас бариад биш охин загас аа загас зүгээр загас бариад тий. Тэгээ нөгөө юм тойрохгүй юу? Тэгээ нөгөө юм тойроо байжсэн чи тэгээд харин дасарцсан. тэгээд Тэгээ яг та дасарчаа өгдөө босоод ирсэн. Ийм том хар хануур хорхой хүзүүдээр ханаа байж. Өө бүр дуртай нарахгүй ханаа тамшаадаад бүр өө бүр сороо. Тэгэхээр багийн энийг аваарай гэсэн багийг татаж аваад төөтөө чулуугаараа бицлээ. Яй! Чи бити худлаа яар. Чи бити худлаа яриад заа юу? Би чамайг үнэ хэл гэж байна. Саях үнэмшилгүй байна уу? Үнэмшилгүй байна. Тий, саяных зүгээр үнэ юу ахгүй хараа би халаад байхгүй да одоо үнэ хэлэх чинь. Үнэ яриараа чи. Яг ярих гэж байна ханаа. Ингэсэн. Тэр өдөр үнэхээр загас бариа байжсэн. Дасарсан үнэ. Дасарч. Тэгээ дасарч. Өгдөө босоод ирсэн. Хар гаргийн нисдэг тавг дотор орчиж. Чармаар үцгэн. Дөрв мөч хөлөөдөө туршилтанд орж байна. Тэгснийг юм хар гаргийн гулжгансан амт ирлээ. Эмэгтэй юм аа. Хүзүүнээс чи дээж авнаа гэд. Дээж авч нэгэ баахан эндээс нь гусаад. Одоо болно. Тэгээд өнсөж үзээ. Болно. Чи хичээч ингэж худлаа ярихаасаа. Хинээс. Чи ямар муухай өөдгүй. Өнөөдөр чи өдөр амьдрал дууссан заа юу. Би чамаас сална. Эмоц production үзүүлж байна. Хин өөдгүй штэ чи. Ханаа би үнэ л хэлсэн штэ. За за ханаа. За за би үнэ хэлье ханаа бити салаа. Одоо би яг үнэ хэлье ханаа. Яг үнэ хэлэх юм уу чи? Яг үнэ хэлэх чинь. Чи харин түр салахгүй байж яах вэ? Яг үнэ ярина шүү. Боли. Худлаа ярьж чадахгүй мэр боли түр үнэ л ярь. Ингэсэн ханаа. Үнэхээр голын ирэг дээр загас бариа байж байсан. Үнэхээр дасарч. Нэрэ. Тэгээ өглөө босоод ирлээ. Голын ирэг дээр холдсон байж тээ тэргүүдээ харин тийм ээ одоо юу хийх вэ яах вэ гэрлүүг явъя за тэгье машин асаа баадахгүй гэсэн баадахгүйгийн машины дугаар нь явдаг өдөр байдیں۔ Тэгээ яах вэ за цаг нөксөж жагаад оройхон тийш хот руу гарын нэг мөргөө за тэгье гээд тэгээ би нэг сэрэг санаатай голын ирэг дээр яваад очихгүй юу голын ирэг дээр очиод өөрийнхөө нүүр амыг сайхан угаал сэрэг санаатай цээ цээ усаар шавшаа заах өө ингээ харсаар голын цаана гурван далжгансан юм гар гараасаа бариад гэлхэлдээ гуруулаа гол руу орлоо гэлхэлдээ анхаарал татаад тэргээр зүгээр гурван далжгансан юм. Өө бүр тоон тэнцүү юу те? Би харин яг бодсон байхгүй. Яг цээж нь ороод за хүүсээ ярьсан яг сайхан таарлаа биш ээ яг сайн. Тэгэж бодоогүй ханаа ингэсэн зүгээр яг бас бид гурван шиг л өөрхийн нэг гурван юм явж байна гэж бодсон байхгүй да. Тэгсэн чинь нэг нь юм улаан купалигтай, нэг нь ягаан купалигтай, нэг нь цэнхэр купалигтай нэг гурван юм байсан. Гэлхэлдээд гол руу орсон гуруулаа. Тэгсэн нэг нь хөл алдаа живэхгүй юу? Тэгсэн нөгөө хоёр нөгөө живснийг аврах чинь тэгээд гуруулаа хамтдаа живээд гуруулаа живээд би ч бүр сандраад яна баги төө тэд гурав гоё амт живчлээ аврыг гээд юу гоё амтаа вэ гоё увцтай хөөхнүүдгээ хэлэхгүй да. Тэгээ цааш нь тэгээ яг та шууд би улаан руу чи зингэрлүү гээд гэс хуваарилтай гээд тэгээд буцаад яваад орсон юм. Бүр хуваарч идэх чи одоо юу вэ? Чи урсгал усанд урсж байгаа хүний чи аврахын тулд хуваарлах хэрэгтэй байгаа үстэй. Тэгээд Тэгээ ярих чи гол иргээс олчих. Тэгээ ингэсэн. Тэгээ яг ирмэг газар дээрээс би яг үсрэх гээл яг улаан руу орохгүй байжсан. Багийн араас хөө яах юм бэ? Хөшөө мань улаан руу чи сэнгэрлүү гээл. Өө та хоёр улааны булаацалцсан юм уу? Биш ээ. Улаан илүү холж ивжсэн байхгүй та. Багийн намайг одоо илүү сайн сэлдэг байхгүй юу? Тэгээ холж ивж байгааг нь аврах гад. Тэгээд би цэнгэрлүү орсон. Ерөөс цэнгэрлүү ороод. Тэгээд тооч гисэн лугаа явлаа. Яг тооч гисэн лугаа очоод яг барьж аваа сайхан яачгаал. Тэгээд голын ирэг рүү буцаад яалаа. Арай гэж авчираад өгч голын ирэг дээр гаргаж ирээл сайхан яагаал. Яатаа гэдэг юм чи одоо. Аясаар нь өөр өөр нь хөвдүүлээл зөнгөөр нь нөгөө чи угаалт чи усаалгаад угаалт. Тэгээд харин хиймэл амсгаа ирэхгүй. Тэгэхээр тэрийг чи заавал хийдэг нь юу вэ? Би ганцаараа хийгээгүй гуруулаа хийсэн юм чи. Нөгөө хоёр чи одоо байна одоо би гуруулаа ээж хийгээд. Тэгээд цээж дээр нь дараал. За тэгсэн усыг гаргах гал. Эндээс хөлийн нуглаа. Өө сайхан гуруулаа үзэл тарлаа. Тэгсэн ард нэг болоо залуу ирчих. Том биеттэй. Нөхөр болтой юм аа. Буруугаар ойлгоод. Манай экстрийг яаж ийна гэ намаа шүү боож унгаагаад. Баат хүүг эмзэг газар руу шууд өшигдөөд. Төөдөг барьж явсан тармуураараа тармууртаа айс. Йой. Чи одоо болооч хөөе. Яах гэж ингэж судлаа ярьж идэв? Би одоо наад яриад чи итгэхгүй те? Би үннээ хэлье чи харь гаргаас хамаагүй дээр биш ээ дээр гин хамаагүй үнэн байхгүй юу? Бүр тармуурдаж ирээд битгий тэгж худлаа ярьж чи заа юу? Уцаа өдөр. Явж байгаа. Аваад ирээ. Би л үннээ хэлсэн шүү. Үнэн юм бол би одоо та гурыг нүрэлт үлчээ за. Заавал тэрмээ хоёр амтыг тэгж зовоож яах гэдэг. Юу гинэ? А за яриа. Хүү үнэмшмэргүй юм ярьчаад. Аа, намайг наад нэг юм аваад ороод ирдэ. Тэг Немка ч гэсэн аваад ороод ир гэж хэл. Ханаа заавал гэж гэр бүлийнхэн болохыг дэлгэж яах гэдэг. Үнэхээр үнэн юм бол та гурын ярьсан яриа яг таарах хэвээр заа юу? Үгүй үнэн штэ. Би хараа урд нь чамд явчаад ирэх болгондоо дандаа худлаа хэлдэг байсан. Энэ удаа бол би жинхэнэ үннээ хэлсэн шүү. Чи худлаа ярьж дандаа худлаа ярьдаг. Үгүй үннээ хэлсэн. Ороод ирээч чи. Орохгүй л яваал нь штэ. Ямар уур чадтай юм бэ? Үгүй энэ гимт хүн гэлбэлсэн хичээр энийг хараа. За бити маягдаад чи. Гэлбэлзэл шүү дээ. За маягдаад ээ яах гээд байгаа. Өө сайн нүгөө. Хаагур яваад харагдахгүй байгаа юм ойр. Өнө гадуур хайгаал чамайг яваад байлаа ерөөс харагдахгүй. Юм хомд явсан бол над хэлэхгүй яасан. Гэртээ гэрээс гарахгүй гоо 2 3 хонлоо шүү дээ би чи. Ямар тэнэг алуур вэ чи? Энэ хараа. Хаагур явсан бэ наа чи? За бити худлаа маягдаад чи. Үнэн маяглах гэж яад юм. Хамт явсан чи мэдчихээн би. Оо мэдсэн юм уу? Мэдсэн. Аа за. Тэм гээш зогс. За бити нүүр амаараа тохилцоогоод дараа та нар. За. За төвшин тургаа. Хаагур юу хийж яваад ирснээ яар. Минийх Тэмкэгтэй адилхан уу? Юу гинэ? Тэмкэгийн ярьстай яг адилхан. Гэхдээ тэр адилхан юм а яриад чи. Юу гэж эхэлсэн бол? Яах нь вэ? Нэг эхлээд авал цааш явчихна л та. Бүр амар юм болох нь. Чи яриад хөөе. Аа. Сэфнес гэсэн тэр муухай ядрын муухай сэбэ тэр. Онгоохгүй. Тэгэл энэ сэф онгоохгүй хоёлаа гарах уу гарыг тамхилыг хоёлаа гарахгүй юу? Хоёулаа. А гуруула. Тэг гуруула гараад явсан, тамхи татгсан, цэцэрлэг таарлаад, эмдэг таарлаад, сургууль таарлаад. А мэднэ. Аа. Дасарснаас хойш яар. Өө дасарсан хүртэл ярьсан юм уу? Ярьсан. Өөх ямар хол яваа вэ? Тэгээ дасарсан байна уу би чи? Тэгээд Тэгээд дасарсан одоо яа идэ гэж тоо гэсэн дасарчаад. Үй Тэмка. Шот яадан би. За буцаагаад авчих л да. Хөл босоод ирлээ. Энэ хоёр сэрдгүү дасарчсан. Хөл босч ирээл ингэс чинь хөл нэг сонир болчих гэдэг. Энэ яаж байгаа болтоо гэж тоо нэг алсан дахиад ингэдэг. Нэг л яаж ишээд болдгоо. Чи яад яаж ич ба гэж тоо. Дахиад алсан үнэхээр яаж ичээ. Аа өчтөр би яаж ич луусан юм байна да гэж бодлоо бас. Тэгэл яа идэ байж гэдэг. Аа яаж гарыг засъя гэж тоо ингэ сониагаад гэсэн. Үнэхээр яаж гар хийвэрээ байгаа гэдэг. Тэгээ машина түшиж заа зогслоо. Яаж гар хэвээрээ байгаа дэлээ. Тэгээд хөдөлж үзлээ бас ингээд. Ослоо болохгүй байгаа шиг. Дарванда гараа хийчихэд ингэсэн. Угайг болчлоо яаж гарна. Аа миний хөл орцсон юм байна гэж ойлгохгүй юу? Тэгэл тэгээд яах вэ чинь юу яахгүй юу? Очоод баатгүй ой бослоо гэж чэйсэн дээр нэг гэлээ. Баатгүй сэрдгүй хөв хөв гэдэг. Наа тэвкэж амаан гагаад муугаа унт юм биш та. Ингэж. Тэгэхээр наман дээр намаа авчигаад нийлүүлж гад басаараа гэж орилоо. Наач сэрхгүй ерөөс. За боли үгүй шиг шаварт шаварт суусан машина гаргая гэж хийргүүлээ гардгүй. Тэгсэн нэг трактор явчихна. Хөөе трактора машин татаад өгөөч гэж оолцсон байхгүй гэл. Тэгэхээр айл руу очиод айл айл оолцсонгүй чи тэгвэл би машина татаа гаргачих гэсэн айл дээр арх өгөө. Тэгчээ тэгэхээр би дэлгүүр явлаа. Дэлгүүрээ нэг арх өгчөөч архиж би айл явчихна айлаа дооцог носоор би машина татна гэж. Дэлгүүр арай. Цагдаагаас зөвшөөрд аваад байна. Тэгээд цагдаар очиод цагдаа зөвшөөрд өгөөч тэгвэл бол юу дэлгүүр тавьчих дэлгүүрээ арх өгнө архи би айл явчихна айлаа дооцог носоор би машина татна гэсэн чинь цагдаа. Манай хадмигаас ч миний авгааг аваад байна. Тэгэхээр хадмид носоо хадмаад ба охиныг явуулчихад тэгэн бол цагдаа надад зөвшөөрлөн би дэлгүүр тавьсан дэлгүүрээ арх өгнө архи би айл явчихна айлаа дооцог носоор би машина татна гэж айл авгаар. Явахгүй гэж хэлээд ингээ майц. Юу вэ? Тэгснэ гүж явцхан та гэсэн. Явахгүй гэж дахиж ингэж майжаад. Тэгээд айлын аваач явсангүй. Тэгээ хараа хийж нэг олс олоод хүрээд ирсэн. Энэ хоёр сэрэгцэн байж байна. Яваадаа босч ингээ хасаж арай. Баатаргүй тэмдэг эндээс шимцэн зогсож байна. Өө юу болоод энийг шимээд байгаа юм бэ гэж чи арай. Тэмдэг хөө төөдөө арчлаа гэж яриж чад баатаргүй өшгөлөөд. Баатаргүй энэ хавтцсан. Чи одоо юу яриад байгаа? Би гахааны үлгэр ярьж байгаа. Харин тий. Чи сая надад үлгэр ярьлаа шүү дээ. Тий гахааны үлгэр. Би чамайг үннээ яриадах гэж байна. Тий тэмдэгтэй адилхан. Энэ одоо юу гэдэг юм бэ? Би чамаас үннээ чи сонсох гэж заа юу? Ороо чи зүгээр. Эмоц production үзүүлж байна. Тэр араа амар их. Урсан шиг яваач тэ чи надад алцаг гэж явж байгааг энэ. Яасан хүн ингэж явах вэ номно? Наран солонгоо энэ хардаа хийцэн шүү дээ би. Балиар тэр. Тэр хардаа. Яа бэ? Яандаа гэж бодож явахгүй да. За Баатар хүүгээ. Хаагуур юу хийгээд яваад ирснээ ярь та. Аа юу Аа энэ Тэмка төт хоёртой адилхан л да. Юу гинэ? Бүтээ адилхан юм яриад талаа би сонсъё. Юу яалаа л да. Хой. Хой. Юу яалаа? Аа гуруулаа жоохон. Аа ихсэмээр гуруулаа жоохон самба хийгээд. Тэгээ гадаагаараа самба хийгээд. Юу яриад байгаа юм чи? Үгүй харин чи тэгээд Тэгээд Тэвка чи зүгээр аваа. Ингэсэн юм байна. Тэгээ гуруулаж байгаа самба хийгээд жоохон бөмбөг залаад. Тэгжсэн маруучуд болоогоод. Юу яриад байгаа юм? Яалаа та харин. Үгүй тэгээ харин тамхи татчихсан баг. Тамхи сургуулийн ажид болохгүйгээд цэцэрлэгийн ажид болохгүйгээд. Аа наадах чи мэднэ. Тасарснаас хойш яар. Өө тэр хүртэл ярьсан. Ахаа ярьсан. А за за. Ингэсэн байна. Аюу яалаа. Тэгээд Аа ингэсэн байна. Аа тэгээд нөгөө тасарчихгүй юу? Тасарчаа тэгээд ингээд өглөө босоод чи толгой өстэй гавн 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 хийгээд бүр заацаараа яг салах нэ. Тэгээ яайдаа гэд яайдаа гэд ингээд чи харин өө тэнд нэг харин нэг юм морь ингээд зогсож байна. Тэгээ харин өө юу морь вэ гэж ойртод асч цагаан морь байх юм. Өшөө ойртод асч нөгөө мань цуутын цагаагчгүй зогсож идэг байж тээ. Тэгэхээр би нөгөө арх усууны маргааш ч нөгөө илгэнд саам сайн гэж бодоод энэ хоёрыг босоод гуруулаа саам ууя явъя гэд. Тэгээ нөгөө цуудын цагаагч хүн дээр ч очоод ой цуудын цагаагч хүн жоохон саам уучаа гэж харна. Тэгээ цуудын цагаагч тэг гэж тавка бариад авсан. Тавка шууд тэгээ хөзүүлээд авсан. Төөтөөс үлээс нэг татлаа да. Тэгэхээр би мемнээс сүү уучгаар тонгоогоо яваад очив. Ганц пат гэж аваач. Яа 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 гэж ухарч харна. Нөгөө муцуудын цагаач чи хойдлогоо хоёр төөрөө гараа төөтөг гизрүүс та. Хүй хүй хүй. Наад морь чи битүү түрээд байд юм уустэй. Үгүй харин тий битүү. Битүү гэхдээ энэ нэг юм тах байсан байгаа байхгүй юу? Тах нь унаад нэг юм хадаас явтаач. Тэр хадаасаараас та маа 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 гэх найм өшгөлдөг биш. Нөгөө тэвка чи хүзүүцсэн байж нөгөө цуудын цагаач уурнуур ганц хийж хараад гүрэн дээрээс нь тав гэж авсан. Яна тэвка гүрэгийг чи хазчлаа штэ гэж. Хазаагүй. Нөгөө муцуудын цагаач чи баяар хар уруулаараа бомбдаа цоч. Тавьдгүй дээ. Яна гүрээ сороод штэ гэж. Нөгөө цуудын цагаач сорсон чигээрээ тавьлаа шүү. Хүү тавс тэвка. Нөгөө бомбдуусан чигээрээ ичээрээс дагаалгүй лээ. Яа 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 яа. Ингээд гарч чи тэвкар дээр нь гарчсан. Оо. Але хоп. Болно одоо. Яах нүгэ яриулах сүултээ бүр нүү пагад явал чи рүү яав. Чи юу яриад байгаа? Миний ярьж байгаа үнэн шүү дээ харсан байгаа. Хоёр юу яриад байгаа? Хайраа би үнэ хэлсэн шүү. Та бүрийн ярьсан юм гурван тэс өөр юм ярьлаа. За юу? Чи юу яриад байгаа юм бэ? Чамайг цуудаж байгаа ч мөчээрээ чи бомбдаа сороо үсттэй. Нэгтэй байгаа чи би үнэ ярьсан гэдэг ах чинь. Юу үнэ ярив? Худлаа яриад байгаа. Баатаргүй чи энэ хэний тэвкагийн үзэг шимээд тэнэгтэй тий худлаа яриад. Та гурав ядаж худлаа ярих юм бол орж ирэхээс өмнө наад яриагаа тааруулчаад орж ир заа юу. Би хараа үнэ хэлсэн баг. Балиар шүү дээ чи. Би чамаа салан заа юу. Ор ор. Үнэ хэлцээ. Юу юм? Оо! Нөгөө улаана чи ороод ирлээ шүү дээ. Ой бэби намайг аварсан залуучууд мөн байна шүү дээ. Яна уучлаарай. Би тэр өдөр харин та нарт баярлсан сэтгэлээ ч илэрхийлж чадаагүй явуулсан байлээ. Аа тийм бит хоёр харин эдлэн дээрээ байж байгаад жоохон муудалцсан байхгүй юу? Би тэгэл айгүй тайвшрах санаатай найз охтуудад дагуулаа. Алгуулын эргээр алхачлаа. Тэгсэн гів гинтгэн би бодсон. Эмэгтэй хүн эрдний жил хоёр жижигхэн тусмаа үнтэй гэж бодоод руу орсон живцэн. Яна шал буруу юм яриад байгаа шүү. За уучлаарай залуусаа. Тэр өдөр би буруугаар ойлгоод та нарт нэлээд хатуугаар үрцсэн байлээ. Чи бас тэгж болохгүй шүү дээ. Эхнэр чи би аим оруулж санаа тал аминтай л ингээл хиймэл амьсгаа хийгээл фүү гэж хойноос тап шгэлж хийж хийж. Чи одоо бас нэрээ ингэж бомбодож болохгүй бишээ бомбодож гин боож болохгүй шүү дээ чи. Чи хайр гаригийн хөлөө дотор орсыг ээж идэхгүй. Би одоо ханханы үлгэр яриач газар авахгүй зогсож шүү дээ. Яна нөгөө юм авалтай байлаа. Миний хайртай амийг аварсан та нарт баярлалаа би нэг сая сая төгрөгийн мөнгө шагнал бэлдсэн. Оо гоё гоё. Хит хит гинэ. Яах вэ? Нэг сая сая төгрөгл юм да. Өө чи одоо болтой чи. Миний амийг аварсан та бүхэнд маш их баярлалаа. Та бүхний гэр бүл аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай залуучуудаа. Баяртай. Ай. Залуу түрүүч аяа явцсан байлээ шүү дээ. Чи хурдан хүүд юм байлээ шүү дээ. За баяртай найзуудаа. Иргэний өрмөлхний хаягаар олоод ирж ил дээ. Ээ хөөрхийдөө. За ёстой. Заас үгээр вэ. Хайраа уучлаарай. Аа одоо битээ худлаа шалчихнаа гэж хэлсэн. За хайраа уучлаарай за. За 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 за. Цаашаа. Өнөөдөр эсвэл 1 метрийн зайтай амьдрын шүү зүгээр. Яа, за уучлаарай. Уучлаарай гэж. За. Тийм юм болсон гэж яаж мэдх юм бэ? Хүний амнаас аварч яваад ирлээ шүү дээ. Харин тийм биш үү? Чи бид гурав тэнэгдэж тэнд яваагүй саяны хүүхэн хорвоо дээр байхгүй болчих нь биш шүү дээ. Тийм ээ, тийм. Чи одоо болилдоо чи. Хүн хамаг идэрхтээр хөдөлмөрлөөл олж ирсэн хөдөлмөрийн үсийг хураагаад авчих юм. Яна за маа маа. Тэ харин уучлаарай заа юу. За за. Өө манайха. Энэ саяны жижигхэн шагаа шиг хүүхэн чи одоо 3 сая үнэтэй амт юм бах та. За өгсөн их юм аа. Аа нэг дээл баг байж ер нь бол. Чи тэр цэврийн код яах гэж сольсон юм? Өө цэврийн кодны учрыг одоо л толоогүй юм уу? Яаж олдгийг тэр чи? Өө тэнгүүдээ. Тэр чи тэр өдөр байсан байхгүй юу? Юу гинэ? Тэр өдөр чи тэр анх танилцсан өдөр. Тэр өдөр чи бит хоёр анх аав ээж болсон шүү дээ. Тэр өдөр хоёулаа хурмаа исэн шүү дээ хайраа. Өө тэр олддоггүй тэнэг өдөр чи одоо тэр өдөр байсан юм уу? Тэгээ яах вэ? Бид нар хүүхнүүдээрээ нийлээ тэр өдрийнхээ баярыг тэмдэглэсэн. Тэр чи та нар чи хаанх тиймэрхүү өдрөө мартчихдаг л үсттэй. Тоодгүй шүү дээ. Ой ой ой. Тэмдэглэж болно. Яагаад баахан бөхчүүлтэй ам тэмдэглээд байна? Яах вэ? Уул нь та нарыг хардуулаад айгу хурдан ирүүлье гэж бодсон ч юм уу? Иргүй ш. Өчигдөр бөхгээр чи яаж очих? Өөрхөн шаваас хэдэн залуучуудаа байна гэсэн бол айл түрүү яваад очсон байгаа ш. Ээ тэгээ очоогүй ч болсон. Дараа нь баарны гаднаас хэдий ясаа түүж авах бөө харлаа. За би ч та хоёрыг бодох юм бол машин асаагаад унтраацсан юм байна. Ой ой. Чи одоо юу яриад байгаа? Юу ярьсан? Цагаагүй хар уруулаараа бомбдаа тагтаа яадаг эндээс. Бомбдсаагүй давхиа бомбдуулсан би дагаад ингээ хүүхөө. За чи ч тэ чи бүгдээрээ ам амаа бодож үчээд ганцаархан ороод үнэнгээ хэлсэн байх юм. Ихгүй яга юм чи сална гэдэг байгаа юм чи. За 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 одоо болио нэг л бүгдээрээ уушраа олоод авсан юм чи тийм биз дээ. Ой найзуудаа. Одоо харин зургуулдаа тэр өдрийг харин дахиад тэмдэглүүл яах вэ? Хөөй өнөөдөр алдсан өдрөө нөхөө тэмдэглэх юм уу? Тийм. Би заа.